じゃあ鮮物のザッサッツあと Wi-Fi やしゅらつあとセロロランクラインたしゅらつアルテナマシニキルキンウトルトラヨンジュゴーヤブグティギンタルバスコウォルジュゴーヨンヒートンタムラウツウリジョトラディエッジョトインゲットカートピチチョトンゴディンアーティンカイトン GUI バトンゲディティンアドディスクトップマイアドバトンゴールビットナカラディスチョガディエッジAtan artan nun hirgen hüdlj chaag torsj üzee. За, энэ бац гэдэг нь болохоор юу? Speaker нөгөө. Тэгээ ер нь бол энэ bolt нь болохоор ингээд тавлуурын дээр дарах үед болохоор ингээд гарч ирж байгаа биш ээ. Дарах үед зөвхөн хөдөлдөг. Тэр прессээ авчих юм бол энэ маань буцаж явна гэсэн үг. За тэгээд яаж энэ машиныг одоо удирдах вэ гэдэг зөвөр ерөнхийд нь хальт томилоод хэлээ. За хамгийн эхлээд энэ юу одоо ингээд терминал дээр ингээд бид нэр команд үс дарахад одоо энэ юу ботнод гарч ирж байгаа. Энэ нь яаж гарсан бэ гэхээр одоо Python дээр үтсэн байгаа. Тэгээд энэ from одоо Tinker гэдэг library аа. Тэгээд энэ library-г ашиглах юм бол одоо бид нэр Python дээр одоо ийм төвшлөрүүдийг үүсгэх боломжтой. За бас энэ import socket гэдэг байгаа. Энэ нь болохоор бас нэг чухал зүйл одоо бид нэр Arduino тоогоо одоо TCP IP одоо IP address болон port ашиглаад одоо юу явуулж байгаа одоо дамжуулж байгаа одоо IP address гэдэг нь болохоор одоо энэ Arduino-гийн үүсэж байгаа IP address болон port гэдэг нь болохоор одоо нэг IP address хідэн port гэж болно одоо нэгээс ер нь нэг IP address байх портны боломж нь болохоор 1-2016 зэрэг тэр нь болохоор 65530 зэрэг тэр хавцаа ер нь порттой. Тэгээд IP address зөв болчоод порто зөв өгчих юм бол ер нь бол одоо нэг тийм сүлжээ интернет дотор байгаа бол ингэ зөвлөөтэй би бидтэйгээ холбогдож олно. За тэгээд s.socket AFI net SOC stream гэдэг нь болохоор SOC AFI net гэдэг нь болохоор IPv4 одоо connection-ыг хэрэглэж байгаа. Одоо IPv4 IPv6 гэж байдаг. Тэгээ ялгаа нь болохоор IPv6 нь арай урд нь тэгээд ер нь бол IPv4-ийг хэдэн 100 мянга 10 мянга тэгээ биш хэдэн тэрбум давсан ер нь бол олон. Тэгээ IPv4 нь болохоор одоо ер нь бол хугацаанд тийм хугацааж өртөө хуан хүмүүсийн хэрэглэж байгаа одоо компьютерийн юу IP address нь дүүрээд тэгээд яг IPv4-ийн одоо багтаамж нь дуусчаа ихдээ IPv6 бол ер нь бол хизээч хүмүүс мянган жил амьдэрсэн ч ер нь хэрэглэж дуусаагүй тийм IP address гэж гэж байгаа. За тэгээд destination гэдэг нь болохоор одоо бид нар IP address бичиж байгаа. Тэгээд import гэдэг нь болохоор түрүү хэлсэн одоо заавалч одоо ер нь бол зүгээр энэ IP address port гэд энийг зүгээр ингээд шуудангаар хэлэх юм бол одоо IP address гэдэг нь болохоор одоо тэр компьютер чинь хаягийг хилээд өгч байгаа. Тэгээд шуудангаар ингээд тэ бараач юм ингээд таны гэрээ хаяг руу ирлээ гэж бодоод яг IP address нь зөв таарсан. Тэгээд цаашаага одоо тэ зэр нь одоо дөрөв давхар байсан байл гэж одоо тэ дотор нэг 8 айл амьдэрдэг юм уу те. Тэгээ яг хинлэн дамжуулах вэ гэдгийг болохоор манай порт ингээ хэлж байгаа. Тэг тийм хөөрхтэй. За тэгээ window tk гэдэг нь болохоор одоо манай цонхыг үзэж байгаа юнинер command нэр тэгээ welcome to leak app гэдэг нь одоо энэ window дээр тэл хийгээд одоо тийм тэтлээ гаргачихж байгаа. Тэгээ geometry нь болохоор манай window-ийн харьцаа байгаа. За тэгээд LPN in label гэдэг нь болохоо
Одоо ер нь бол компьютер хэл нь лебер хэл гэдэг нь текстийг ер нь бол хэлдэг гоо. Тэгээд текстээ бичицээд тэгээд энэ фонтын бас нэлээд тэ аль зэрэгт байх вэ тэрийг бас хэлж байгаа. Тэгээд одоо ер нь энэ чинь бол хоёр лебел тавьсан байгаа. Wi-Fi robot control гэдэгэд энэ def click гэдгээр байгаа. Энэ хэрэгтэй жоохон хүнд болохоор энэ алсч. За тэгээд ер нь бол түрүүн ер нь бол та нарын мэдээр бол одоо def гэд function-ууд байгаа. Тэгээд alternator болохоор бид нэр void гэдэг function-ыг бол ер нь бол сайн ашигласан байгаа. Тэгээд энэ robot go. Гэтэ энэ Python дээр болохоор def гэдэг нь болохоор function-ыг ашиглах нэр. Тэгээд одоо энэ хоёр код тавьж байгаа enter дарах юм бол одоо манай function эхэлж байгаа гэсэн. За энэ hello code энд бол одоо хамаагүй. За тэгээд ер нь бол бүгдийг ингээ харахад бол манай бүх function дотор болохоор энэ event гэдэг зүйлүүд байгаа. Энэ болохоор event driven гэдэг тийм algorithm юм л ер нь хийдэг байгаа. Одоо бид нарт serial зүйл ашиглаад одоо гараас command хийгээд одоо юу гэмдэ хэрвээ тэр нь ингээд if нөхцөлтэй байх юм бол бид нар ингээд үйлдэл хийж байгаа. Гэтэ event нь болохоор юу гэдэг user interface буюу одоо хэрэглэгчийн өгж байгаа командаас шалтгаалаад тийм үйлдэл маань явагддаг байгаа. За ямартай зэнд бол ингээд хэдэн led гэрэл шээ function-ууд байна. Тэгээд яг function нь болохоор яг энэ үед нь болохоор хэлээ. Яг хэрэгтэй үед нь тайлбарлая. За frame гэд нэрлэгдэж байгаа. Ер нь бол тэг calculator ч юм уу юм button үүсгэж аваад үед бид нар ингээд frame гэдэг зүйлийг ашигладаг. Тэгээд frame дотор ингээд button-аа нэрлээд тэг text маань ингээд за go forward гэдэг байна гэд энэ. За тэгээд хэдгээр мөрний хэдгээр багна гэдэг нь бас нэрлээ өгчсэн байна. За тэгээд k гэдэг нь болохоор бид нар одоо энэ button гэдэг зүйлийг ашиглан шүү гэдэг утгаар ингээд хэлсэн байна. Тэгээд k гэдэг зүйл маань ингээд дарагдсад бол энэ k буюу одоо энэ ямар команд явуулах вэ гэдгийг одоо энэ яг ард нь бичиж өгсөн байна. Тэгмэд энэ def гэдэг дээр k гэд бичсэн байгаа. Тэгээд манай k болохоор айнэн одоо ер нь бол манай event бол явагдана гэсэн үг. За дөнгөтэй button гэж байгаа. Тэгээ ер нь бол зөвөр button гэдэг button дарагдах үед ямар үйл ажиллагаа явуулах вэ гэдэг нь ингээд бичсэн байдаг. Харин button release байх юм бол юу гэдэг нь те. Одоо яг button ингээд дарагдаад одоо тийм ингээд болох үед энэ маань одоо энэ дараагийн энд байгаа command бичигдэнэ гэсэн үг. Хэрвээ те одоо энэ button release гэдэг оронд те k release ч юм уу те эсвэл button нэгийнх нь оронд ингээд хэрвээ k бэт юм уу те эсвэл нэг shift z ч бэт юм уу ийм байх юм бол одоо төвчлөөр keyboard-ыг дараад ингээд авах үед болохоор манай command ингээд хоёр өөр байгаа. Одоо тэгээд одоо төвчлөөр ингээд go forward-ыг дарах үед болохоор ингээд r fw гэдэг байгаа. Энэ болохоор function нэр. Тэгээд энийг дарах үед энэ function маань явагдан. Тэгээд энэ function болохоор ямар үүрэгтэй гэдгийг харъя. Then rwf нь болохоор ингээд event үед болохоор юу болох вэ гэхээр одоо go гэдэг ийм юу одоо message-ийг cmd гэдэг төрөлд хадгалаад тэмүүдээ энэ cmd энийг болохоор encode тэгээд одоо юурууга server лөгөө явуулж байгаа гэсэн үг. S гэдэг нь болохоор ер нь бол socket-ийн маань төвчлөл байгаа. Socket болохоор ер нь server болон client-ийн хооронд ашигладаг. За тэгээд бид нэр баталгаа болгоод энэ маань хэрэгжиж үү гэдэг нь forward-ийг бол бичсэн байгаа. Тэгээд энэ нэг бос төвчлөрөө зөөр нь бол бүгд адилхан. Одоо
go back, go forward те. Bus turn right, turn left гэдэг юм те. Тэгээ зүгээр багнуудынхан байрыг солилцсон байгаа. Тэгээд бүгдийг нь ер нь бол button release хийх үү те. Ингээд тавшлаараа болох үед одоо бүгдийг нь stop гэдэг command те. Тэгээд одоо buzz off болохоор speaker болж байгаа гэсэн үг. Одоо дарах үед бол speaker маань дарна гэсэн дуурна гэсэн үг. Тэгээд энэ window main loop бол ингээд энийг ингээ байнгын тийм хаталж байгаа command хэрэг энэ байхгүй бол энэ нүрсө тогтохгүй. За юугаа бол ингээд ойлгочлаа, энэ хэрхэн guy бол үүснийг ойлгочлаа. Тэгээд их код руугаа орцгоо. За манай энэ маань болохоор өөрөө эхлээ wifi дамжуулаад орж байгаа. Тэгээд энэ wifi руугаа орохын тулд бид нэгээ зүгээр wifi руу access хийх command хийчихэд бол нэмэргүй тэгэхэд бол бид нар одоо ESP 8266 wifi гэдэг тусгай library ингээд дуудаж оруулах хэрэгтэй. Тэгвэл server гэдгийг ашиглана. За storage ханаад төрчлөө. Тэгээд ингээд ханаад төрчөөд носгоочод амир зовлонтой. Тэгээд сонсон үнсдсэн хэцүү баг. Тэгээд энэ болохоо ингээд машин дээр бол нөөр 1 2 3 led тэгээд холбож үзсэн. Тэгээд одоо л тусдалаа. Тэгээд одоо юу гэдэг тий, Arduino маань өөрөө пинтэй байгаа. Тэгээд пингүүдийн ингээд залгаад бүгдийг нийтлээд өчсөж байгаа. Тэгэхгүй бид нар ингээд зүгээр D2 D5 D6 D7 гэх юм бол хүнд ойлгомжгүй. Тэгээд ер нь бол амар утгагүй. Ер нь бол бүгдээр мэдэж байгаа. Тэгээд чинь D7 дээр бид нар спикер хийсэн байгаа. Тэгээд D2 нь болохоор led гэрэл маань. Гэтэ энэ дөр бол яг одоо Python дээр одоо guy bot хийх үед led гэрэл асаанд гэдэг тэр command бол хийгээгүй байгаа. Яа хөсөөл хийж олно. Тэгээд одоо энэ power motor left 1 2 гэдэг нь болохоор left 1 гэдэг нь болохоор одоо зүүн талын моторын уршаа хөдөлгөөр, тэгээд 2 нь болохоор хойшоо хөдөлгөөр, тэгээд power motor right 1 2 гэдэг нь болохоор одоо баруун талын моторын уршаа хойшоо хөдөлгөөр байгаа. За тэгээд энэ болохоор command TL гэдэг нь болохоор одоо client-аас одоо server руу ингээд command явуулахад одоо авсан message маань одоо энтэй тэнцүү байна уу гэдгийг одоо амар тайлбарлахын тулд ингээд in define гэдэг, тэгээд go back гэж command rl гэж бичсэн байгаа. Тэгээд bo off гэдэг нь болохоор одоо юу гэдэг, бид нар зөвхөн bo эсвэл bf гэдэг message-ийг явуулахад л одоо манай энэ command бол одоо нэг дараа нь тайлбарлая. Ямар ч тийм одоо энэ урт нэрээр болохоор энэ бо оф гэдэг одоо хамаагүй амар тайлбарлсан байгаа. Чи энэ бо гэх юм бол bus on одоо speaker man on гэдэг, би оф гэх юм бол bus off гэдэг, speaker man off болно. Тэгээд led гэрлүүд ингээд бас тайлбарлсан байгаа. За тэгээд энэ хаа бид нар ингээд хурдуудаа болохоор ингээд speed гэд нэрлсэн байгаа. Яг бид нар high сүлдтэй 100 ч гэдэг юм уу тэгээд нэрлчих болно. Гэтэл тэгээд go back speed, turn speed бүгдийг нь бол ингээд зуулгачих юм аа. Тэгээд ер нь бол тоо орлуулахгүй зөвхөн speed орлуулчихад бол манай машины хурд маань ямар байх вэ, тэр нь ингээд шууд шалтгаалаа гаргадаг чинь. Тэгээд одоо ингээд bang ингээд digital ингээд тэр if тэгсэн нэг нөхцөл тавьчаад тэр нь үнэн юм хамаагүй ингээд digital write гэд бичихэд бол амар ядаргаатай. Энэс урт командууд бол зөндөө байгаа. Тэгээд энийг болохоор бид нар зөвхөн энийг ингээд бичихдээ л одоо энэ команд маань хэрэгжиж гин гэсэн үг. Тэр энэ дээр манай define маань бол амар орж ирж байгаа. Тэгээд then define is the password гэдэг нь болохоор одоо wifi ашиглаад одоо энэ Arduino маань өөр wifi руу орж байгаа. Тэгээ ямар wifi руу орж байгаа тэрнийхээ password одоо нэр болон user password-ыг одоо оруулж өгч байгаа. Тэгээд энэ болохоор одоо IP address бичээстэй байгаа. Одоо энэ болохоор юу гэдэг манай юуны wifi IP address. Тэгээд энэ болохоор subnet mask DNS. Тэгээд яагаад ер нь л зөвхөн net дотроо одоо энэ network дотроо байхад бол сургуулийн net дотроо би нэг ашиглаад бол
эдэрний хэрэггүй. Яг бол зөвхөн энэ хоёр байх хангалттай. Эдэр нь болохоор одоо өөр юу гэдэг нь өөр гадаад нийт одоо манай Ария дотроос өөр би Ария дотроо одоо нийтийг ашиглаад бол эдэр нь хэрэгтэй байдаг. Тэгээд server ингээ порттаа ингээд оруулчихж байгаа. Тэгээд client гэдэг дуудаад өгчихж байгаа. Тэгээд аналог сервентиг бол ашиглахгүй. Тэгээд ямар ч бид нэг ихэд уршаа явах, хойшоо явах тэгээд яг нэг функшнуудаа ингээд бичиж байгаа. Тэгээд энэ та нар өмнө хараагүй бах. Тэгээд өмнө бол дандаа ингээд function маань ингээд зөвхөн хаалттай ингээд нэр нь тэг хаалттай байсан бол одоо өнөөдөр болохоор indicator speed гэдэг хурдын нэрлээд өгсөн байгаа. Гэтэ энэ болохоор яг үгүй ихээр одоо энэ function дотор бид нар одоо энэ speed гэдэг одоо энэ тоогоо ингээд оруулчих юм бол тэгээд одоо энд бага speed-ийн орнын тоогоо оруулах гэсэн үг. Тэр бид нар одоо энд 100 гэж ч юм бол 100 орно, 1000 гэж ч юм бол 1000 гэж орно. Тэр юу нь бол амар. За тэгээд энэ bool ticket same string cmd гэдэг нь аа одоо үүдээ одоо cmd-гээр одоо нөө сервер руу явуулсан мессеж одоо энэгээр л уншиж авч байгаа. Тэгээд хурж ирсэн мессеж одоо болохоор энэ нэрнүүд тэгээ тэнцвэл чинь одоо энэ чинь CMD TL гэсэн байгаа. Энэ болохоор ямар үгний төвшлөө их яроо одоо turn left гэдэг үг байсан байгаа. Тэрний төвчл болж тарилаа. Тэгээ одоо энэ turn left гэдэг. За тэрийн turn left байх юм бол одоо тэгээ робото зүүн тишгээ ирүүлэх функшн бид нар дуудаад тэгээд давхар ингээд command front дээр одоо client болон хэрэглэгчтэй бол одоо энэ serial цанхан дээр ингээд зэр юу юм ингээд зүүн turn left гэдэг ингээд принтэрлж байгаа. Тэгээд яг ингээд client-аас өгсөн одоо client-аас өгсөн message-үүдээс шалтгаалаад ингээд бид нар robot удирдсан байгаа. Тэгээд нэлээд юм юу байх юм бол тийм. Тэгээд ингээд тэгээ on хэм on гэсэн мессеж явуулах юм бол lead мань асчих юм уу унтард ч юм уу те нэг тийм. За одоо ингээд ма setup мань эхэлж байгаа. Энд болохоор бид нар зүгээр ингээд build function болон одоо define хийж байгаа зүйлүүдэд нэрлж өгсөн байгаа. За ингээд манай serial хурд цонх мань ингээд юмхон хурдтай явна. Тэгээд эхлээд ok гэдгийг print хийж байгаа. За одоо эхлээд энэ болохоор ингээд энэс бол нэг хамаагүй. Яг бол гадны юу биш болохоор тэгээд энэ Wi-Fi begin гэдэг дээр болохоор одоо Wi-Fi-ийнхаа нэртэй болон пассвортыг оруулаад өгчихэд болно. Тэгээд энэ while гэдэг нь энэ бол одоо Wi-Fi status маань Wi-Fi connect хийх хүртэл одоо энэ цэгийг бол байнга давтаж гаргаж ирнэ. Хэрэв одоо холбогдчих юм бол энэ цэг маань шууд ингээд алгасаа дараагийн хэсэг рүү орж байгаа гэсэн. Тэгээд энэний цай аваад тэгээд Wi-Fi connected тэгээд одоо орсон Wi-Fi-ийнхаа IP address-ийг нь хэрэглэж байгаа. Тэгээд server begin гэдэг нь болохоор одоо юм маань host mining эхэлж байгаа. За тэгээд мэдээж led гэрлүүдийнхээ output-ыг одоо pin mod дээр бичихгүй бол болохгүй. За энэ бол зөвхөн энийг бол байхгүй байсан ч тооцсон болно. За тэгээд одоо энэ болохоор loop маань одоо яг манай command маань бол юу их вэ гэдгийг бол энэ дээр одоо бичээстэй байгаа. Тэгээд одоо юу гэдэг нь бид нар одоо USB-гээр одоо Arduino-ло файлаа шахаж оруулж байгаа. Одоо USB-гээс салгасан цан маань одоо Arduino хэрэг батарейтай холбоотой цэвэн байх юм бол одоо энэ loop тоторх юм бол байн явж гэнэ гэсэн үг. Тэгээд одоо server.available гэх юм бол эдгээр одоо бид нар тэгээд client-а ингэ дуудаад өгчихөж байгаа. Тэгээд server-т ямар нэг юм байх юм бол тэр client-д нөлөлдөж байгаа. Тэгээд хэрвээ нэг client нь байх юм бол ингээд бид нар цанхан дээр ингэ client connect хийсэн ингэ одоо user дээр хилээд өгч чинь тэгээд хэрэв ингээд холбогдсон чигээрээ байж байгаа юм бол тэгээ бид нар одоо юунаас ингээд client-аас ингээд бид нар юу авч байгаа message хүлээж авч байгаа. Тэгээд одоо client.read string until гэдэг нь болохоор одоо бидний client-аас ирсэн ямар нэг message-ийг хүлээж аваад тэгээд төгсгөл нь яг ийм байх юм бол одоо тэр төгсгөл хүртэл хүлээж авах хэрэгтэй гэж байгаа. Тэгээд ингээд хүлээгээд авчиж байгаа. Тэгээд яг энэ юу бид ингээд Python дээр бичсэн юм харах юм бол одоо энэ жишээнд client руу явуулах бид нар одоо stop гэдэг st-гээ бичсэнгүүд ардны одоо энэ зөвнөн r-ийг бичсэн байгаа. Энэ болохоор
дараагийн мөр илүү юу вэ? Аа бишээ. Энтер оруулахдаа нарыг ашигладаг. Одоо нэгсэндөө ST энэ орсон байх юм бол ST явж аваад одоо Enter гэдэг команд өгсөн байх гэсэн үг. За тэгээд энэ хүртэл орсон командыг бид нэг уншиж авч байгаа. Тэнгүүд line.trim гэдэг нь болохоор trim гэдэг нь болохоор одоо тий одоо энэ ST гэдэг ийм одоо ийм бүхэл бүтэн string явж яхад одоо эхний хоёр нь бол яг жинхэнэ string одоо тий үсэг. Тэнгүүд яг энэ artlin одоо backslash тий r нь болохоор яг үндэ бол зөв нэг slash r биш, энэ болохоор одоо entry-г товчилсан одоо үг байгаа. Тэнгүүдсөд энэ илүү үг нь хасцдаг. Тэнгүүд одоо манай юу манай одоо зөвхөн цэвэр ST тунаад үлдчихэж байгаа. Тэгээд тэрвэн тэгтэй байх юм бол тэнд error гэж биччихнэ. Тэгээд манай юу маань ингээд тэнцүү байх юм бол одоо CMD маань ингээд орчихно. Тэгээд одоо CMD тэгээд одоо манай явуулсан команд маань энэ чинь ингээд та одоо тэнцүү байх юм бол энэ юунаас шалтгаалаад тэгээ одоо стэй байх юм бол тэ энэ чинь сар жаад стоп хийчих юм уу. Тэнийг юм хөө байгаа. За тэгээд үдсэнд баярлаа.